байж байна. За ингээд магийн гэрээхэн гадны талд ингээд ирсэн байж байна. За бүгдээ магийнхаа орж магийн гэртээ танилцъя. За сайн юм аа. За сайн байж байна. За гэрээ танилцуулах. За тэгье. За таш идэ өрөөтэй байна гэдэг. За ингээд 3% байна. Аа. Одлохын 3% байна. Одоо битгүүмэн томоонд байж байна. Аа. Энэ заа ямар ч тийм аяг бас сайн санагдлаа. Яг миний бодлоор бас заан цуглуулдаг. Оо тийм. Тэгээд заантай их цуглуулбал баян болд энэ гэсэн үг байна уу? одоо мэдгүй. Фэлтгүй мат. Тийм. За гэр нь энэ ахын ингээд хэв өрөө мөн том өрөө юм байна. Тийм. Одоо ингээд манай хоёр охины төгөлтөр баг тий. Танай өсөд шүүлтэр болтолно аа. Зээс турдгийн. За энэ галтаан манай сака галтаанда битж байна. За бүгд чи энэ том өрөөнд өөр танилцдаг. Энэ манай Монгол хөвсөл багш тий. Энэ Чингис хаан эсвэглэгтэйгээд нэс Монголоос дүүнэр авчиж өгсөн найртай боллоо гэдэг. Зөө. Авчиж өгчээсэн. Энэ хевс байгаа. Энэ бас юм байна те. Энэ бас Монголоос ирсэн юм бас байна. Монголоос ирсэн те. Жишээ ингээд төрийн дуулал байна те. Сүл. Төгний сая. Тэмцэн чанар гэдэг. За өрөөнүүд дээр авч өгсөн. За тийм. За ингээд энэ том охины маань өрөө. Оо. Тийм. Манай анугийн өрөө байна. Бас Ану гараа хийсэн. тийм ногоон дээр гэдэг ухаан тийм бас Монголоос тээж хачиж өгчээсэн. Аа. За энэ ормор бол яг нэг охины өрөө гэдэг нь тодорхой байна л да. Тийм тийм маань цуглуулаад бас Монгол хүүхдтэй Монгол юм дуртай. Сайн сургууль төгсөн нөгөө. Оо энэ бас нэг University of Oxford Oxford-ийн Политехник AUT. За энэ бас хөрх юм байна Монголын. Хөглөд маань их цэгцтэй шинжтэй биш үү юмнууд нь. Хоёр маань их спортлог гэдэг юм уу те. Энэ болохгүй одоо ингээд авсан медалууд нь авсан шагналууд одоо өнгөрсөн жилд энэ шинэ жилийн заалны хөл бөмбөгөөр алт авч ирсэн. Өмнөх жилд нь хөрөл авч ирсэн. Тийм ингээд мөнгөн медаль, энэ дахиад нэг хөрөл медаль, энэ Кокегогийн Оклендийн тэмцээнд 3 жил дараалал төрүүлж ирсэн. Зэ. Манай анаас эдэн настай л одоо 21-тэй. Энэ та хоёрын залуугийн зураг багш байх юм. Сокотойд. Энэ Сокотойг энэ тэгээд энд дэдэг бас Монгол хүүхд айлын хүүхдийн өсний нарийн дээр өччихсэн. Энэ бол анх удаас Монголд энэ бол нэлээд дээгүүн зураг. Дөнгөж нэг сард өгсөн. Тэгээд 6 муу 7 сард Баян болгон цэцлэн дээр хөлжсэн зураг. Монгол хөлжсэн зураг нэг тийм. Монгол. За гэр бүлийн зураг. За найдвар ах байна. Ингээд нэг хоёр ах анх байна. Тийм, том охин маань ингээд кокет тийм хаалгач энэ зарны уралдаанд орчихсон. Ламбурдаг. За энэ болохгүй манай баг охин маань бас ингээд кокет тоглодог. Тийм үү. Манай хоёр охин маань хоёулаа кокет тоглоно. Хөл бөмбөг тоглоно. За. Усны ганд бол юу нэг water polo тэрийг бас тоглодог. За. Тийм. За, ишг таар өрөө. Тийм. За, нудлахны өрөө энэ баны өрөө. Та баны өрөө нэг тустай танай өрөө чинь тустай юм тий? Тустай тийм. За, тийм. За, ингээд тэр цаг байна. Цагийн дээр таадын зургууд байна уу? Тийм. Гэр бүлийн маань зургуудаар ингээд цаг хийсэн. Тэгээд энэ алцсан зүйл Марин хоороо тавьсан байна. Тийм. Ингээд одоо бурхан тахил маань эмээгүйн зураг гэдэг бурхан тийм хатнууд гол их энэ хоол их авьяас
юу гэдэг климанууд эмээмэн тавьж өгчээсэн. За. Их сайхан хоол хийдэг. Өөрөө тоглож юм биш л дээ. Тэгээ ямар ч байгаа материалыг хамтдаа хоол хийдэг. За. Тийм хүн Тэгэхээр чи ер нь бас ер нь хоол мол хийх дуртай байсан үгүй юу? Ерөнхийдөө дуртай. Хоол хийх дуртай байсан. Тэгээд эмээмэн анх 8 настай байхад анх уцаар надад яаж хоол хийх зааж өгчээсэн. Ажилдаа явцдаг. Тэгвэл чи нэг өдөөс хойш 1:30-аас хичээл ордог. Тэгэл уцтаал за одоо хайвал юм тавиа одоо ингээ махашаар ял эхлээл зөвхөн махшаагдаг байсан. Дагаа нь төмстэй махшаагдаг боллоо. Дагаа нь төмстэй будаатай махтай хоолтой. Ингээ. За баг охины өрөө. За манай их үлийн өрөө хэсвэ. Танаас ч ерөөхдөө энэ нэг Монголын юу энэ тэр очир их цуглуулах юм аа те. Бас хүмүүс их Монголоос их хүмүүс их өгдөг. За. Тийм. Энэ өнгөрсөн жил охин маань энэ сургуулийнхаа хэлээд хааштай. Дагнландын спортын шилдэг хоёртон тийм сурагч. Hockey cup, turf cup нэ. Тийм. За инх дээр гэдэг юм биш та их үлээ гэдсэн чинь. Бүтний. За. Энэ тэгээд энэ болохтой энэ тайдын Шинэ Зеландын газрын зүг үү? Энэ хоёрыг зургуулахдаа яг хойдуур дадлын 1898 оны 11 сарын 21-ний байдлаар анх ингэж хийж исэн. 1821 гэсэн цаанад ирэг байсан уу юу? 1898 он тий. Тийм байна. Тэгээд сайн ингэж аялж байхад бол бас энэ чинь 1860-ад онд Дайны даа ирсэн шүү. Хятадууд ирээд алтны ухаад алт болоод тэнд ингээ бүр ингээд жижигхэн хот байгуулад уурхай тавьсан юм бил. Одоо тэгээ тэрнийх нь үлдсэн байна уу? Үлд чинь яг тэр чигт нь хадгалсан. Тэгээд музей хийсэн. За энэ болохтой ингээд гараж байна тий. Гараж тэгэхээр одоо машин тавихаас илүү ингээд янз бүрийн юм хадгалаад нөхдөдийн тийм спортын бүх хэрэглээд хадгалсан юм тий. За ээж юм оёод энэ чи. Ажил завгүй гэсэн. Тэгээд музей сканууд ингээд бас хүлээн авалт ч юм уу те янз бүрийн арга хэмжээ ажиллахаар тэг хэрэгэлдэг. За ингээд магийнхаа гэрэлтэй танилцчихлаа да. Нэг шиг юу вэ? Антинал ари зэрэг юм те. За магхайс хоолыг идчихэн бүгдээрээ. За гоё амттай хоол болсон бай хаа гэж бодчихээ. За тэгээ хоолоо идчихэд эргэж уулзъя. За та бүхэндээ гэрээ эзэн маг танилцуулъя. За маа өөрөө гэхлээр танилцуулах уу? За намайг Маавэр гэдэг. Би Шинэ Зеланд улсад 2001 онд анх ирсэн. Тэгээд нэгсэн цагаас хойш одоо өнөөдрийг хүртэл энд олон экстра зочдлуудад ажиллаж байна. Тэгээд хоёр охинтой. Том охин маань сая 21 өгсөн, сая дээд сургуулиуд өгсөн. Бага охин маань одоо 13 үлээ. Ахлах сургуульд өгсөн энэ жил. Тэгээд манай гэр бүлийн хүмүүс маань солонгоог өөрөө хоёр бизнестэй. За мөн чи хатам хийж ирсэн байна тий. Хатам хийж ирсэн. Загнаа сууж байна. За та ихлээр өөрийгөө танилцуулах. Та дараа нь намайг Баяр хүү гэдэг. Би одоо манай хүүхдээ Шинэ Зеланд улс тэгээд 10 хэдэн жил бол амьдарч байна. Би Монголын өвлийн хүүт Зеландын зуны халууныг үзэх гэж. Та ер нь толгойд ирсэн байх тий. Би 5 удаа ирсэн. Шинэ Зеландд юу н хамгийн таалагдчихна? Энэ удаа ирэхдээ би Зеланд чинь 2 арлаас бүрдсэн байлээ. Тэгээд урд дараалаар нь явъя гэж боддог байсан. Зургийг харчаад. Энэ жил тэр хүслээ биелүүлж урд дараалаар хүүхдүүдтэйгээ аялсан.
нэг хотод бараг нэг хоноод явсан. Би тэгээд 12 хоног аялсан. Тэгтээ бүхэл газар их сайхан байсан. Хамгийн одоо сэтгэл хамгийн сэтгэл яасан юм бол тэр амар их өндөр уулын хавцал донд байдаг нуурын дундуур нуураар идүүлээ жижиг мотортой онгоцор явсан. Усан онгоцор. Тэгээд их талаар гараад ирсэн чинь маш их ширүүн давалгаа гүйцлээ давалгаанд ордгийн байлээ. Тэр их сайн санагдсан. Тэгээд маш их өндөр уулан дээрээс их хүрхрээнүүд их голнууд их урсдсан байлээ. Тэгээд тэр уулан дээгүүр нь машин зам гараад яваад очихоор уулан дээрээ бас айлмайлтай. Их сайн тийм. Антарктидын машин суусан бас. Тэгээ өчнөө зөндөө юм үзсэн. За тэгвэл том охин анаа өөрийгөө танилцуулах. Өгтөд нь. За Hi, my name is Anu. I recently graduated from Auckland University of Technology. Majored in sport and recreation. So now my next agenda is to find a job in New Zealand. Okay. За бага охин энхүүлээ. Hi, I'm Inko. I'm 13 years old and gonna start high school this year. High school болсон уу? You can speak English. Now, in the meantime, I'll be helping Dad with his online business and helping Mom with her cleaning business. That's all. Okay. За манай Сако манай аваа. За сайн байцгаана уу? Намайг Бямдарж Салгой гэдэг. Би тэгээд энэ улсад 2003 оноос эхлээд ажиллаж амьдарч байна. Хоёр охинтой манай том охин 6 настайдаа Монголоос ирсэн. Бага нь энд төрсөн. Тэгээд Зеланд ер нь бол байгаа хүмүүстэй сайхан өвчтэй. Сайхан газар. Тэгээд сая хамгийн гоё үе нь бол бид нар урд арлаар ээжтэйгээ аялаад ирсэн. Тэгээд урд арлаар аялж явж байхад ерөөс хот болгон их гоё байлаа. Их сайхан цэвэрхэн байлаа. Жуулчд ихтэй мөртлөө жуулчдыг тэгээд зохицуулж чадж байгаа. Засгийн газар бол маш сайн ажилт юм байна. Тэгээд тэр нь их гоё санагдаж байна. 4.5 сая хүнтэй жижигхэн газар нутаг. Тэгэхдээ энэ улсыг бол маш сайхан хөгжүүлсэн. Амархад маш таатай их сайхан амралтуулж ирлээ. Ер нь бол манай гэр бүлийнхэн бас тэр болгон аялаад явж амжихгүй их завгүй ажилтдаг байлаа. За нэг юмрхүү. За манай анх нөгөө ажилд орсон Монголоос ирээд ажилд орсон сайн нэг хүчтэй түүхээ байдаг гэсэн тэрнээс хаваалцгаа энэ монголчууд яриад байдаг. За тэгээ анх ихчээд яг бас хэл ус муудаж үз тэгэл яг Монгол сэтгхүүгээ сэтгэл гоё л хувцастай бол ажилд орч нэгсэн бодолтой ингээд Монголоос авчихсан костюм бичиг өмсөл тэ хар бичиг өмсөл ажил сугал явж байгаа. Тэгээд яг хоо энэ Шинэ Зеландд хамгийн их элбэг олддог нь бол галзуухны ажил байсан тэггүй. Галтаанд байсан. Тэгээд хэл ус муудаж зүйлснийг хэлэхөө тэгэл яг кичен эндээс л эхэлж байсан. Тэгэл анх ингээд ажил шалгаад авъя зааж энэ 2 цаг ажиллах гэдэг тэнгууд нэг костюмтай ингээд зангаа зурцсан цагаан цамц бичиг өмссөн чинь аяг тавг угаахдаг гэл хамаг хөлсөн гойч. Сүлдө хөлсөө нусуу нулимсуу тэ юу гэж мэдэхгүй анх бол тэгж их хөвөлт ажилд орж исэн. Тэгээд эзэн нэгээд нөө ингээд хөлсөн гойчсон болохтой үнэгүй ундаа өгөхгүй юу. Тэгээд энэ фри гэдэг ундаа аягтай ундаа авчирдаг гэсэн. Тэгэнгүүт нь эргэж хангуудал how much гэсэн чинь өөдөөс free гэдэг тэгэнгүүт нь free гэдгийг free гэж сонсоод $3 гэдэг ямар үнэтэй ингээд no гэж тэгсэн баггүй. Үгүй no money гэдэг айгүй тайлбартай хэлэнгүүт нь эргэж хангуудаа тэгвэл томыг авъя. Тийм хөгжөлтэй болж ирсэн. Анх тэгж болж ирсэн. Тэгээд юугаас Монголд байхдаа ч нэг аяг тавгуугадаг машинтай ч юм уу тийм юмнуудаа хангацч үзээгүй. Тэгээд нөгөө машин асаа гэдэг тэгэнгүүт нөгөө нэг аяг тавгуугах шингэний машин руу нэгээд машин нь асаацсан. Тэгээд яг эзэн эргээд ирэнгүүт галзуух ингээд битүү ингээд шална битүү ингээд сонгийн хөөс ингээд болчихсон. Нөгөө машинаас ингээд гойжол байгаа юм чинь. Тэгэл энэ юу болж байгаа юм мэдхгүй ийм л байсан ингээд нөгөө тэнгүүт. Тэгээд онголгод үсэн тэгээд бүтэн оройчонгод тэрийг зөвлөсөн. Яг гэхдээ нөгөө халуун усаа яваахтай нөгөө
хөөс нь юугээс баян гараад зогсохгүй. Аюу их хийчтэй. Тэр чинь нөгөө нэг иймэрхүү хэмжээтэй dishwasher liquid-ийн талыг хийчихэж байгаа юм чинь. Тийм. Тэгж хөвлөжсэн. Тэгж хөвлөжсэн. Одоо тэг үе бодвол бас багсаа уучиг сачиг мэддэг болчихсон байна. За тэгээд манай маман нөгөө нэг олон жил ресторанд ажилласан. Тэгээд хоолны Европ хоолны хичээлүүд бэлтгэж байгаа. Тийм ээ. Ямар төрлийн хичээлүүд онлайнаар заах жаалаа. Энэ маань бол үндсэндээ 6 хэсгээс бүрдэх юм цогц хичээл бэлдэж хийж эхэлж байгаа. Энд маань эхнийх нь бол пицца, хоёр дахь нь бол десерт амттангууд, гурав дахь нь болох тэг одоо main course юу яг үндсэн гол хоол, дөрөв дахь нь өглөөний цай breakfast, өглөөний цайнд хэрэглэх хоол. Энэ дандаа Европ чиглэл. Европ чиглэл. Олон жил нэ Европ ресторанд ажилласан тийм. Тэгээд тав дахь нь болох тэг одоо function та гихтэй юм уу найз нөхд ямар нэгэн байдлаар хүлээн авалт хийхэд зөвс яг тийм цогц менютэй яг тийм хичээл байгаа. Ийм хичээлүүдийг бэлтгэж хийж байгаа. 2020 онд дууссан гэсэн төлөвлөгөөтэй ажиллаж байгаа тийм. Дуусган тий. Эхний төлөвлөгөө бол ер нь хичээлүүдээ багаар бэлдээд эхэлсэн байгаа. Ер нь цагаан сараас өмнө юм уу цагаан сарын дараа гэхэд бол эхний хичээлүүд бүгд ороод эхэлж байна. За баярлалаа.